Йоо, бурхан минь. Дахиж хэзээ ч явагдахгүй. Амлаж байна. Хүй. Сайхнаа. Зүгээр үү? Чимээгүй. Би дөнгөж сая хоосон чанарыг оллоо. Аа? Тийм юм нэрээ байдаг юм уу? Байна. Миний гэдсэнд байна. Тэгвэл явж юм идэл та. Тэгье л дээ. Аа. Өчигдөр яаснаа мэдэж гин үү? Харин яалаа? За, ингээд манай байгууллагын оны шилдэг ажилтнаар байна уу? Аа, байна уу, захирлаа. Хаягны хаана гэлээ? Аа, тэр чинь бос өнгөрөөд мойлтын хүрхрээ гээд аварга томоор бичсэн байгаа. Тэрнийг дагаж буугаад явхад гадаа нь аварга том гэрэлтэй мод, зэрлэг том хаягтай мойлтын хүрхрээ гээд амралтын газар байгаа заяа. Аа, за, ойлголоо, захирлаа. За. За, манай оны шилдэг ажилтнаар Ээ, манайхаан шинэ жилийн мэнд. За, сайхнаа хоцорч ирсэн юм чинь торгуултай. За. Захирлаа, энэ бас арай хэтэрнэ. Байгууллагын шинэ жил болж байна. Бусдыгаа хүндлээд уу. Одоо цагт ингэж шахана гэдэг чинь ажлын байрны дарамт шүү. Үгүй. Би уг нь чиний цалинг чинь нэмье гэж бодож ирсэн. Энэ тасархай шөлөө шүү. Ясны хөлс гаргаал. Тэг хэлээ үсттэй. За, алив дахиад нэг татчих. Ээ, захирлаа. Цалин. За, алив. Хой. Наа шөлөөсөө дахиад хундаглаад. Хурдан, хурдан, хурдан. Захирлаа. Манайх шиг энэ цөөхөн хүнтэй байгууллага амралтын газар шинэ жилээ тэмдэглэнэ гэдэг бол үнэхээр тасардсан санаа байсан байна. Нойлтын хүрхрээ тэмдэглэхээр бүр сак байгаас тээ. Тийм байна. Сайхнаа. Аа. Мэ, ганц аяга бант уучих. Захирлаа, одоо болно. Ганц л татчвал цалинг чинь хоёр дахин нэмлээ. Аа, цалингаа хоёр дахин нэмүүлж байхад ганц аяга бантын юу юм бэ? Цалинг чинь гурав дахин нэмлээ. Тийм ээ. Санасан уу? Өчигдрийн тухай юм санаж гин үү? Би бүр юу ч санахгүй байх юм. Юу ч санахгүй нөө? Захирлаа. Эдний хоол үнэхээр тасархай юм а тийм. Энд л шинэ жилээ хийдэг оноглоо. Харин би бүр судалж судалж Мойлтын хүрхрээ амралтын газар шинэ жилийн хүлээн авалтын захиалга авч байгаа гэдгийг мэдээд хамгийн түрүүнд захиалга гэсэн байхгүй. Гэр бүл, найз нөхөд, байгууллага анги хамт олноороо цэвэр агаарт голын эрэг дээр модон дунд тухтай хаусанд шинэ жилээ тэмдэглэхээс өөр хаана ингэж сайхан тэмдэглэх вэ? Эднийх 40-оос 50 хүний хүлээн авалт зохион байгуулах том заалтайгаас гадна хосоороо эсвэл бүр 12-оос 16 хамтдаа орох боломжтой олон төрлийн хауснуудтай гэж бод доо. Тэгээ бүр болоогүй. 12 сарын 31-нд гэрэлт модны доор галын наадам, ёслолын буудлага хийнэ гэсэн гоё газтай. Дээрэс нь шинэ жилийн багц авсан хамт олонд бөөн бөөн хөнгөлөлт урамшуулал өгч байгаа юм билээ. Лааж байгаа сте. Лааж штэ. Захирлаа. Нэрээ та миний цалин нэмнэ гэж байсан тэр нь хэзээ юм бол? За, би хэзээ ч тийм яриагүй шүү..